Менжээ маань урд нь гэмт хэргийн газар дээр очиж ирсэн үү? Хэрвээ хэн нэгэн алга болсон бол бид эрэн хайх үйл ажиллагаа эхлүүлэх үүрэгтэй. Та нар одоо хаашаа авч яваад байгаа юм бэ? Чи өөрөөсөө хоёр хүүхдээ чи би тэжээдэг. Чиний хаана явж байгаа чинь надад ерөөсөө хамаахгүй шүү дээ. Та өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхгүй байх хэрэгтэй. Та өмгөөлөгч авах хэрэгтэй. Бас дуугүй байх хэрэгтэй. Алив. Тамира! Добоо! Миний хоёр хүү хэзээч! Тэс 39 10 50. Тэс 39 сонсож байна. Би алаагүй. Нээрээ шүү. Хүн амны хэргийн дуудлага ирлээ. Одоогийн байдлаар гадны нөлөөтэй гэсэн шинж тэмдэг илэрсэнгүй. Муу ч гэсэн миний хань ижил заа юу? Үгүй. Би өөрөө хэл. Хамгийн их өвдөж байгаа зүйлээ хэлж чадахгүй байна гэдэг хамгийн хэцүү. Нар энэ чинь шүү дээ. Аан дөө тэнд нисэх бодлого. Бусдыг өвтгөдөг өргөс биш, харин гэрэл гэгээ нэмдэг цэцэг байх хэрэгтэй. Яг чам шиг. Хэдэн малаа зарж үржиж авсан юм чинь хүний нүдэнд харагдахгүй гарт нь баригдах юм байхгүй л байх юм. Та нар ямар учиртай хүмүүс ирчээд яагаад хүн асууж байцгаад байгаа? Танд нөхөр чинь ер нь гар хүрдэг байсан уу? Гэр бүлийн хүчирхийлэл үйлддэг байсан болох нь нотлогдоод байгаа. Мөрөн үлддэггүй юм энэ орчлон дээр үгүй. Хоёр хүн тэжээж хүрэхгүй мөнгө юундаа харамлаад идэм бэ? Аа? Зайл гэж чамайг. Би л энэ чиний охин үхэх шахлаа шүү дээ. Чи яагаад оолоо зохицуулаад өгөөд? Би хохирогч хүн шүү. Бид хүчирхийллийн аль ч хэлбэрийг хүлээн зөвшөөрч хүлцэхгүй.